Нөө халбарлах болно ингэж. Мангад халбарлах халбарлах болох ингэж. Крафтмен штий. Орчи энэ ийм болсон байгаа. Энэ одоо шороо гэхэд Майнкрафтын шороо ийм байдаг шүү дээ. Өөр Майнкрафтыг тэгэхэд крафтмен дээр өөрөө Майнкрафт орчихсон. Адуу орж ирсэн. Мотод юм хартаг. Ийм бас. Тэр кахт бол. Ийм бас. Крафт нь ийм бас. Айл болох юм би. Үр сухгач тэгээд. Би санта болмоор юм. Санта. Санта болж болохгүй. Санта болно би. Санта болтлаа. Тэгвэл хол гар бишээ наад руу буцаж ороод бишээ ши эндээсээ дараад энэ дээр дараад хоёр хүн нэг нэг илнэ үү халууд өгөхгүй болохгүй нэлтэ май гэрнэ сервер орж болохгүй гэдэг нь сэвэж их бодо арач чи махцхан юучсэн бүгдээрээ мотаа хэрэгтэй мотаа тэгээ би мотаа хийсэн юу хит мотаа мат тэг Магадгүй танд чадварч юм уу? Ой, магад. Ой, одоо би нэг гин бичлэгийг хийж дуусгачаад чи толгой боллоо. Зөвхөн нийцний жоох хөвтөл. За, 11 мод толчлоо. Энэ халбатыг. Ансаа тоглодгоома. Крафт минь устгач. Энэ наад чи мод юудад тоглолт болдгүй. Би өөрөө чи Заад түүд өөрөө тоглож болохгүй за. Би чад хэлсэн шүү. Миний тоглож болд юм уу? Мэдхгүй мэдхгүй. Юу авчихтээ? Чичээ авчираг. Чичээ авчираг. Болж болохгүй гэдэг шүү дээ. Тэгэхэр зү байх юм би. Үгүй заллаа. Тэгэл бисээ. Би наслаа.
тэгээд сайн амралтлаа. Өөд сүхэх шаардлага. Йоо дандал энэ болох юм. Йоо. Би болгож өгөө. Тэгээ. Тэгээ дооч. Хатай. Том төстэй. Тэнь юм томртол. Нэг юм өөр пикакс хийчихсэн. Сүхэй жаваад. Сүхэр юу аваад. Юу ч сэнглээ. Сүхэй жаваад яриа том зүйлтэй болгоо. Аа, нэ. Мод там. Тэ мод хийх байхгүй да. Охо. Тэ. Махыг шармаач. Та дүүжсэн биз үү? Нэг аанд гарч орч ирд юм. Нарын гэр болсон. Гэр. Энэ сахын гэр. Эс та бүр халаага мөө. Тийм бай. Яг танад эсэд гэтчихээ. Өө гэрд юм аа биш шүү дээ. Би сурвай бол. Уу юм юу асуутат. Эдэр мангад барыг. Эдэр мангад болцсон бил. Эдэр манг. Ганцхан луу луу устгаж, луу луу том цуугийн алга бүтэж чаддгүй бил. Ганцхан дээр. Ийм байдгүй нэ. Яха гай чагаар алцдаг лөө. Сүхэд төсөл мод авчаад. Энэ арыг хаас. Би түүтэй гой сурвай хийлээсэн шүү дээ. Энд сарга. Төрлөнийг нэг юмсэн нэг хаттай гадар төрсөхгүй. Тэр нэг мотаавал хийлээлж болох. Хилүүдэ би хэсэг сүлж болох би өөрөө мотаавал 37 модтой болтой. Тэгэл мод толж ал явж ирсэн чи. Сайн.
Гол талсан зүгээр альтам тал мөнгө авсан. Мөнгө авсан. Халаам уу? Гага бүр амир. Хүмүүс байл орч. Би. Атаарын мангад таяам уу? Ийн мангад таяа юу? Тийм наад төрчл шүү. Дахиад. Айл манг. Наа граф минь устгач. Тэгээ дахиад татчихлаа гэж хэлж. Дахиад. Агаана ди нөгөө амангаас устдах таас амангаас устдах устгаа устгах хаалт цэгтээ дахиад амангаас холбутахгүй юу чи энэ дэр ойл бол тээ Ай залах л байна тийх. Тийм л юм байна. Тийм л. Тэц. Тэт. Скути. Скупити. Тэд сэж алдсан шь. Скупити. Юу талаад байгаа юм бэ? Татчих юм. Бүгөө талан татчих. Үгүй би татаагүй байна. Татаагүй нөө яа. Би татаагүй байна. Тийм үү? Тийм. Үгүй. Замаад илүү гарах юм бол. Тэгж лавч хэлээ да. Хагас толцгоо. Хатны татла. Ёй, одоо хэлсэн. Бага шин бүтэх шат. Шалтаас. Машин ташуна пани. Үншин шамоникан. Үншин шам бачина бушин. Шашани. Үншин шам. Пани. Үншин бушин. Үншин мэг бол тэнэ. Үншин шам. Дүр халбахгүй шүү. Халбатай. Үншин шам. Чмэг бол дүр хол. Татчин. Оо, чилтгүй. Яах вэ? Хатах юм бол. Орчлох
алхам байна уу? Аз алхам байна. Ороч төгөөрөө. Алхам байна. Энэ энэ сайдын маань гацдаг. Энийг л таа. Тийм. Мөнэр. Үлгийн алхам. Мөнэр энэ хайтаа ийм моттой нориг маань гад. Энэ хайр шүү дээ. Гүйн алхам болсон. Эргэн бит. Аа тэгтээ энэ модон арг мангацдаг юм бэ тээ. Унаад ч бүр суугаа майтрах. Сохгүй. Битээ удаа дээр тагаа. Маха. Өдөр бүгдээрээ бэшэн амартлаа. Таал нэг нутг дээрээ ирж байгаа. Таач одоо энэ хэвтэй амьдрал. Тэнсэн сэрэхох цаг. Гэрээч тусаал. Тэгэл тусгай та. Үгүй. Даблн пар пирээ үгүй.
Yes. Ma. A. Za. Тэгээ 5 минутын дараа унтах шүү за. Аа. Юу ч болгоо хийчихдэг гэнэ. 8 дүүс мэлцэл. Үчирээс үүсчихв. Итгэхгүй. Өдөрлөх гэж очиж байгаа үлцээ.